Саяхан Фэйсбүүкт нэгэн үндэсний бүхий спортоор хичээлдэг залуугийн лайв хийсэн бичлэгийг хараад энэ тухай ярих хэрэгтэй гэдгийг ойлгосон. Монгол бүхий спортод энэ допингийн шинжилгээгээр допинг илэрдэг дуйлан шуугиан их байдаг. За баттай баримттай мэдээ байхгүй учраас энэ тухай ярихгүй. Харин энэ залуугийн 15 минутын дотор хүч оруулдаг тарианы тухай ярьсан хэсгийг та бүхэнд сонирхуулъя. Ургыг бол одоо би 15 минутын тариа хоёрыг хийлгээл бат. 15 минутын тариа чинь 150 хилийг шахдаг хүн нэгийг хийлэхэд чинь 245 хил шахаж гин гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр бол би тэгэл дөрөвд авчихна. За 5-ын даваан дээр. За ВАДА буюу Дэлхийн допингийн эсрэг холбоонд тамирчид хэрэглэх 20-т жимийн жагсаалт байгаа. Энэ жагсаалтыг та бүхэн нэг нэгээр гуглдээд үзээд юу байдаг, яадаг гэдгийг нь харж болно. Энэ жагсаалтанд байгаа 20-т зүйлсээс нэг нь ч 15 минутын дотор ийм хэмжээний хүч нэмэгдүүлэх боломжгүй. Тамирчид 20-т зүйлс хэрэглэдэг ч гэсэн тэр нь тамирчны өмнөөс 245 кг-ыг өргөж өгөхгүй. Өөрөөр хэлбэл тамирчин хүн өндөр үзүүлэлтэнд очдог. Тэр үзүүлэлтэнд яаж очдог вэ гэхээр хамгийн чухал нь генетик, дараа нь маш шаргуу эрчимтэй бэлтгэл хийх. Мөн хоолны дэглэм барих ёстой. Харин допинг буюу сэргээш гээд байгаа зүйл нь тамирчны нөхөн сэргээх процессыг сайжруулж хүнд бэлтгэлийг даван туулахад тус болдог зүйл. Энэ залуугийн ярианаас 5 кг өргөж үзээгүй хүмүүс 15 минутын тариа хэрэглээл ийм болчтын байна гэж ярих болно. Тэгэхээр допингоос илүү тамирчны хүч хөдөлмөр түүний генетик хамгаас чухал байдаг. Энэ допингийн шинжилгээгээ Монгол бүхий холбоо хин нэгнийг алагчилж үзэлгүй, хин нэгний толгой хэлэлгүй бүгднгээс нь шударга авах хэрэгтэй. Нэг бол огт авахгүй байх хэрэгтэй. Огт авахгүй болчоор тамирчид ямар ч хяналт зах хязгааргүй хэрэглэж эрүүл мэндэ охироочих магадaltaй гэдгийг хэлхэн зүйтэй баг. Тамирчид бол бүгд онцгой төрлийн хүмүүс байдаг. Юугаараа онцгой байдаг вэ гэхээр хүсэл мөрөөдлийнхөө төлөө маш олон зүйлээр эрсдэлүүлж тэр мөрөөдлөө байнга нүдэндээ харж түүндээ шатаж явдаг хүмүүс. Тамирчдыг эх орныхоо нэрийг гаргаж амжилт үзүүлсний дараа л хүмүүс анзаарч хамаг байдаг бүхнээ барьж бэлгэлдэг. Харин допингийн шуугаанд холбогдсон тамирчныг эсэргээр хуруу чичилж, цаагаараа муулж, юм хэрглэжсэн болохоор л ийм байдаг гэх мэтээр ярьдаг. Гэвч допинг гэдэг энэ зүйлийг дэлхийн болон олимпийн бүх спортод хэрэглэгддэг гэдгийг бүх монголчууд маань мэдээд авах хэрэгтэй. Тамирчид хүссэндээ юм уу нэг бол амжилт үзүүлж чадахгүй байгаа учраас хэрэглээд байдаг эд биш. Улс төрийн спортын тоглоомын дүрм нь ийм учраас хэрэглэдэг юм. Үүний маш том жишээ бол Оросын холбооны улсад Америк нэгдсэн улс хориг тавьсны дараа ВАДА Оросын холбооны улсын маш олон тамирчдыг допинг шинжилгээгээр барьж эхэлсэн. Үүнээс гадна ВАДА Москвагийн допингийн эсрэг шинжилгээний лабораторийг хаах гэж оролдсон. ВАДАгийн төв удирдлага Америк нэгдсэн улсад байрладаг гэдгийг нь сануулгын зүйтэй баг. Зүхтааж чадсан нь нэр цэвэр үлдэж, баригдсан нь адлагдаж хоцорно. Тэгэхээр энэ их спортод бид дөрмийн давуу тоглож харь орны тэнгэрт Монгол улсын төрийн далбаа, төрийн дууллаа ихшүүлүүлэхийн төлөө эрүүл мэнд залуу насаа золисон тамирчдаа хамгаалах хэрэгтэй. Гадны оронд бол ВАДА буюу допингийн эсрэг холбооны өөрийн шинжилгээний лабораторитой байдаг. Энэ лабораторитой өөрийн тамирчдыг шинжилгээ өгүүлэн допинг илрээгүй тамирчдаа дэлхийн тэмцээнд явуулдаг. Харин Монгол улс маань энэ лаборатори байхгүй учраас шинжилгээг Солонгос руу явуулжээ. Ингээд манай тамирчид гадны том тэмцээнд яваад зарим нэгнээс нь илэрчдэг. Энэ үе тамирчны зөвхөн нэр хүнд унахаас гадна түүний өмнө үзүүлсэн бүх амжилт байхгүй болно. Зөвхөн спортоор хичээллэж амьдрэх хүмүүс энэ шууганы дараа юу хийж амьдрах вэ? Монгол улс маань цаашид эдгээр тамирчдаа дэмжиж дэлхийн хэмжээнд өрсөлдүүлэхийн тулд өөрсдийн лабораторитой болох хэрэгтэй. Ингэжээж энэ спортод бүх юмаа зориулсан хүмүүсээ хамгаална гэсэн үг. За сүүлд нь хэлэхэд Монгол улсын нэрийг тамирчид л гаргадаг болохоос биш энэ хэдэн уул уурхай булаацалдсан улс төрчид гаргадаг гэдгийг санах хэрэгтэй. Энэ бичлэгийг хийлээгээд намайг сонсоод энэ лабораторийг байгуулчихгүй байх. Гэхдээ ядаж допинг шинжилгээгээр баригдсан тамирчдаа адлаж хурууга жичлэгээ болно гэдэгт найдаж байна. Хэрвээ тань энэ бичлэг сонирхолтой санагдсан бол лайктаар subscribe хийгээрэй. Мөн допинг шинжилгээний тухай юу гэж бодож байгааг комент үлдээгээрэй.